Монцам агентлаг мэдээлж байна. Монгол улсын ардын зураач, төрийн шагналт, урлагийн гавцэтгэлтэн Гаваагийн Алтайн улс бүтээл олон жилийн хугацаанд элэгдэж муудан, будаг болон хүрээж язн хатаж хагарсныг Монголын нийт банкэрууд албан ёсоор урчлан авч, сэргээн цэцэрлэх зарлыг ивэнтдэгчээ. Улмаар тус зураг дахин өнгө төсөө нэмсэнийг бүтээл дахин төрсөн нь хүндэтгэлийн ёслолын үеэр танилцуулж, үзэгч олны хүртэл болголоо. Тус зургийг үрчлэх ажлыг Монгол банкны дэд ерөнхийлөгч Лавэг Сүрэнгийн санаачлагаар Монгол улсад банкны салбар үүсч өгсөний 95 жилийн ой нийгмийн хариуцлагын хүрээнд Монгол банк санхүүгийн байгууллагуудыг урайлан сайн үйлсийн аяны хүрээнд хэрэгжүүлжээ. 1924 оны 6 сарын 2-нд Орос Монголын худалдаа ажилтны банк байгуулагдаж ингээд Монгол улсад энэ банкны тогтолцоо үүсч өгсөн байдэг. Тэгээ энэ жил бол 95 жил тохиож байгаа. Тэгээд банкны одоо нийтийн салбарын ажилтнууд маань 95 жилийнх ойг одоо тэмдэглэхтэй бас нэг юм сайн санааны үйлс одоо нийгмийн хариуцлагатай юм аян өрнүүлье гэж тохироод тэгээд энэ уран зургийн галерейд байдаг одоо манай Монгол улсын одоо сор улсын юм зураач уран бүтээлчдийн хосгүй үнэт бүтээлүүдийг сэргээн засварлахад оролцъё гэж шийдсэн байна. За тэг хүм болгоноос нэг ингээд 1500 төгрөг гээд цуглуулсан. Тэгээд энэ маань хөрөнгө маань өөрөө бараг 20 сая төгрөг болсон байгаа. За тэгээ энэ зургийг сэргээн засварлахад нэг хэсэг мөнгөн. А тэгээ энэ галерейн тэр хосгүй үнэт бүтээлийн танхимыг бас тохижуулахад бас үлдсэн мөнгөний зарцуулсан байгаа. Алтайн улс зургийг соёлын өвийн үндэсний төвд 2 сарын турш сэргээн засварлжээ. Мөн тус сайн улсын аяны хүрээнд Монголын уран зургийн галерейн хосгүй үнэт бүтээлийн үзэсгэлэнгийн танхимыг тохижуулах ажлыг хийсэн байна. За Монголын уран зургийн галерейн хувьд бол өнөөдөр их сайхан тэмдэглэлтэй үйл явдал тохиож байна. Яа тэгэхээр одоо Монголын ард түмний сор одоо төрс хурлын одоо агуух одоо гавьтнуудын минь бүтээж үлдээсэн ийм сор бүтээлүүд одоо эхнээсээ бас олон жилийн цаг хугацааны эрхэнд бас муутсан цаг хугацааны бас үйл явдлаас болж бас гал дүрцсэн ийм бүтээлүүд одоо эхнээсээ ингээд санаачлахын байгууллагууд хувь хүмүүсээс ахуулаад маш олон хүмүүсийн одоо сэтгэлийн одоо үр шимээр одоо сэргэн засварлагдаж эхлэхэд байгаа юм. За түүний ард 14,000 банкны ажилтан алман хаагчд бол бүгдээрээ хандив хүрсэн. Маш 14,500 хүний энэ сэтгэлийн хандив гэдэг бол одоо маш том одоо хүч юм. Одоо галерейн хамт олон бол энэ их том сэтгэлийн хүчээр бүтсэн энэ сайхан бүтээлийг цаашдаа бас зөв зөвшөлтөй хадгалах стандартын дагуу одоо авч явах ийм том үүрэг хүндтэй бөгөөд бас хариуцлагатай үүргийг одоо энэ банкриудын өмнө одоо хүлээж байна гэж ойлгож байна. Аа тэгээд цолмон гэдэг эмхтэй байгаа. Цолмон гэдэг эмхтэй бол зураг урлаг таяртай зургийг ойлгодог, зургийг хайрладаг юм эмхтэй. Би энэ одоо сэргийн засварлахад өөрөөсөө би ханд өргөмөр байна гэд өөрөө бас тодорхой хэмжээгээр ханд өргөж ингэж энд оролцсон. Монгол тосон бүдгийн арга ажиллагаа Европ уран зургийн хил хэллэгийг амжилттай хөгжүүлсэн анхдагчдын нэг. Гаваагийн сүрлэг Алтайн улсыг магтан дуулсан Алтайн улс бүтээл нь Монголын монументал уран зургийн төлөөлөл болсон бүтээл юм. Улсын сан хөмрөгт хадгалагдсан хагас зууны хугацаанд энэхүү бүтээл маш олон үзэгчдийн сэтгэлийн утсыг хөндчихэ.